Сайн байна уу? Сар шиндээ сайхан шинэлцгээж байна уу? Энэ жил дахин энэ буусан явраг нэвтрүүлэх та бүхэнтэй уулзж байгаадаа үнэхээр таатай байна. Би бол одоо зүгээр бууд гадаа хөлдөөж шуун нохоонд идүүлэхгүй л ажил хийдэг өссөн хүн шүү дээ. Тэг өнөөдөр бүр энэ сайхан аймгийг төлөөд хоёрт бүр буузны аврах шоунд ороод ирсэн зогсож байна. Үнэхээр эвдэрч байна. Ард бүр нутаг ус бодогдоод байна. За ашгүй тэндээс ер нь фейлдээд эхэллээ шүү манайхаа. Энэ бууз яг Монгол амьд. Ер нь баг хат хайнаа хас одоо хайнаа дөө миний дөө болсон. Нүдэнд өөрхөн харагдаал тэр дархан төмөрлөгийн нөгөө төмөр хүн нь харагдаад эхэлсэн эхнээс л ерөөс ямар амар хариуцлагатай мах эрсдэлтэй байж ерөөс. Ховд аймгийг би төлөөлөөгүй. Хипхоп аймгийг. За зур ханаас олоод байна гэд би өстө юм хайсан л үе. Энэ бууз их давстай те. Баярын зоогонд healthy байх ямар ч шаардлага Томоокогч амандаа бууц тэр нь яаж ингэж гоо цэвэрхэн яриад байна. За энэ бүсгүйчүүд яг уу сайхан болох бох. Тэр минсийн бууз хэр болдгийг бол доо гэж бодсон. Манай цооноо бол өчигдөр нэлээд бэлдсэн л гэсэн. Чимхэлсэн буузаа харуулсан зургийг. Тэгэл гоё болж ил гэлээ. Тэр хоёр яасан гэж хөтлөгч юм. Та л хариултаа хайнаа. Би юу? Тий. Ахмадаараа гэж байна. Арай төрүүлж од болсноор 100% саналаа. Вау! Тавуулаа нэг хүн тэгсэн гэсэн үг. Энэ хүн бол